Тэгвэл бид хоёрт чи өнгө заагаад өгцгөө. За, тэгвэл өнгө зааж өгье. Хөөх ёстой сонирхолтой бичлэг байлаа шүү те. Харин тий. Та хоёр тэгээд өнгө мэдэж авав уу? Авсан. Мэдлээ мэдлээ. Би ч ёстой өнгийг буруу таньдаг байсан биш. Би л автдаг тэгвэл одооноос өнгөө цээжиллээ. Би ер нь явж өнгөө цээжиллээ. Зөө. зөө. Би цээжилсэн болохоор явж унтлаа. Ой. Уул. Өө юу илээ? Нэг зүгээр ч зүг санаанд орж ирээ буцаа гарчлаа. Юу гэдэг билээ? Унтах нойр нойрноос их ном сурдаг мэдэхгүй. За за. Би бүх мөнгөө өнгөө өөрөө мэддгийн юм чи яах юм бөөрөө? За та хоёр явоо. Нэг нь унтаад нэг нь өнгүүдээ цээжил. Хэрэмхэн хэглүүн жаахан биетэй хээнцэр ганган алдрайхан хөөрхөн жаахан хэрэмхэн хөвч тайгадаа энхрийхэн хүгэлгэр хушны мөчрөөр хөөрч дүүлдэг наадгайхан хүүхэд бидний хайрыг татдаг хөгжилтэй бяцхан хэрэмхэн. Эртээ урдын цагт дорог суусар хоёр тоглож яваад нэг бяцлаг олжээ. Дорог: "Хүүе, энэ чинь миний бяцлаг хэвтжээ шүү дээ. Гээд авчих уу?" Гэхэд суусар: "Хөөе, наа чи яхаараа чиний бяцлаг байдیں۔ Наа чинь миний бяцлаг." Гэхэд дорог: "Хөөе, наадахыг чинь би түрүүж хараад түрүүж авсан юм чинь наа чинь миний бяцлаг" гэж маргалцаар байгаад тэр хоёр шүүгч үнэг авхай дээр очжээ. Шүүгч үнэг авхай: "Өө, наа маргааныг чинь шийдвэрлэхэд маш амархан. Алида. Энийг чинь ердөө 2 тэнцүү хуваагаад л болоо шүү дээ. За маа" гээд өгчээ. Дорог өөрийнхөө бяцлагыг идэхдээ суусрынх руу хартал өөрийнх нь жижигхэн байлаа. Дорог уурлаж: "Өө, миний бяцлаг суусрынхаас жижигхэн байж дээ" гэж хэлэхэд шүүгч үнэг авхай: "Ээ, яагаад тийм болдог билээ Алида? Өө, нээрээ тийм биш. За мэ" гээд өгчээ. Харин суусар өөрийнхөө бяцлагыг идэхдээ дорогийн руу хартал харин одоо өөрийнх нь жижигхэн байлаа. Суусар:. Миний бяцлаг доргынхоос жижигхэн байна. Би ийм юм идэж чадахгүй. Гэж хэлэхэд нь шүүгч үнэг ах бай. Хээ, яагаад тийм болдог гэлээ? Алида. Өө, нээрээ тийм биш. Хоп хоп гээд бүгдэнг нь идчихжээ. Дорго сусар хоёр уурлаж. Өө, та одоо бүгдэнг нь идээд дуусгачлаа штээ гэж хэлэхэд нь шүүгч үнэг ах бай. Та хоёр ухаантай, би бяцлагтай гээд яваад өгчээ. Хүүхдүүд ээ дорго сусар хоёр эвтэй найртай байсан бол бяцлагтай л хоцрох байсан юм даа. Дууны нэг сайхан өдөр өргөс тэмэх байдаа хоёр зугаалж явд гэнэ. Тэд зугаалж явж байгаад маш их асуудаг гэнэ. Өнөөдөр ямар халуун өдөр вэ гэж байдаа хэлээд хоолой тэгэл гол татан осон баяа гэд өргөс гэмэх санал гаргахад тэд төвсөд гаран явцгаажээ. Нэг, хоёр, гурав гээд усан аюу. Байдаа бас авах гэснээ боль гэнэ. Би ийм олон давхар хувцастайгаа яад ордог билээ дээ. Аа, хувцсаа тайлдаг хэгээгээ хувцсаа тайлгаа. Нэг навт, хоёр навт, гурван навт. Энэ өгөх хэмээх надад дуудан хөөй яадаг вэ? Худлаа гэж гасах юм. Би одоохон гэж байдаа хэлээд хувцсаа тайлаад үлээд, хувцсаа тайлаад үлээд өгөөс тийм хүлээд ядаад уснаас толгойгоо тугуулан гадал юу харагдсан гэд нэг нэгээр салан тайсан навтнууд усан дээгүүр хөв байсан гэдэг. Хэрэмхэн хэвлүүн жаахан биетэй хэнцэр ганган алдрайхан хөөрхөн жаахан хэрэмхэн хөвч тайгадаа энхрийнхэн хүгэлгэр хушны мөчрөөр хөөрч дүүлдэг наадгайхан хүүхэд бидний хайрыг татдаг хөгжилтэй бяцхан хэрэмхэн. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Тэгэхээр өнөөдрийн миний зочноор хэн билээ? Юу? Тий? Бишка. Вишка. Сайн уу, Бишка? Сайн уу? Чи ямар ганган юм бэ? Бишка. Аа. Чи хэдэн настай вэ? 8 хүрэж байгаа. Ямар юм сонирхдаг вэ? Аа. Дуу. Дуу? Тэгвэл дуу мэдэх үү? Аа, бүтэн дуу мэддэг. За тэгвэл Тэгвэл тэр дуугаа дуулаад үзүүлчих. Мартчихжээ. Чи ямар дуу сонирх сонсдیں? Бороо. Бороо бороо ороо гэдэг дуу. Бороо бороо гэдэг үү? Тийм. Би мэднэ ш, хоёулаа хамт дуулах уу? За. За. Чи үгэлдгийг мэдэх үү? А? Үгэлдгийг. Үгэлдэг гэж юу гэсэн юм? Наа чи нөгөө гинжингийн дуу биш үү? Гинжингийн дуу. Гинжингийн бороо бороо ороосоо юу? Тийм. Мөн биз дээ. Мөн. За тэгвэл маргад ч гэсэн мэдх юм биш. Инжир мэднэ те? Аа. Дуулах уу? Дуулъя. За. За Бишка эхлээрэй. Бороо бороо ороо ороосоо асимаму ирэ ирэсэ бороо бороо ороо ороосоо асимаму ирэ ирэсэ цэцэн дээр унсан шүүдэр тэнгэр дээр бүжиг сарл үлнүүд хот хотын өнгө салглан бүүдгэр. Тэгээд юу лээ? Тэгээд би мартчихжээ. Хотын гудамар гудамж илүү гудамар илүү. Би гэхдээ энийг сайн мартчихжээ. Сайн мэдэхгүй л байна. Тэгвэл хэн гэсэн билээ? Бишка. Бишка, өөр дуу мэдэх үү? Өөр дуу энэнээс өөр дуу мэддэггүй шүү дээ. Гэхдээ нэрийг өөр дуугаас нэрийг мэддэг. Мэддэг юм уу? Мэддэг. Тэгвэл сонсч өөр дуу. Өөр дуугийн энэ бороогоос бусдыг мэдэхгүй. Нэрийдэг юм. Нэрүүд үгүй нэрүүддэг юм. Нэрэв. Нэр төлөв. Тэгвэл Мишка, чи шүлэг мэдэх үү? Мишка биш. Бишка. А, Бишка. Бишка, чи шүлэг мэдэх үү? Шүлэг мэднэ. За, шүлгээ уншчих. За, ертөнцийн гурван сайхан, аав ээжийн сургаал нэг сайхан, атар газрын цэцэг нэг сайхан, 15-ны сар нэг сайхан, ертөнцийн гурван баян, эрдэм ном дээд баян, үр хүүхэд дунд баян, эд хөрөнгө адаг баян. Чи ер нь ямар мэргэжилтэй болохыг хүсдэг вэ? Тэрийг л би бодоогүй байгаа. Ямар өнгө дуртай вэ? Бор. Бор өнгөнд үү? Үгүй, хөх цэнхэр. Хөх цэнхэр. Хөх. Чи доороо дүүтэй юу? Үгүй, айлын ганц. Айлын ганц юм уу? Тийм. Тэгэхээр айлын бага айлын юу гэсэн үг вэ? Ганцаараа л байхгүй юу? Аа, за. 8 хүрэж байгаа. 7 настай гэсэн үг. 7 настай 8. Нэгдүгээр анги. 3 болох гэж байгаа. 9 сарын 1-нд. 9 сарын 1-нд 3-т орох гэж байгаа юм уу? Тийм. Чи спорт сонирхдог уу? Аа? Спорт. Спорт сонирхдог. Ямар спорт? Шатар тоглодог. Шатар. Шатар тоглолт юм уу? Тоглодог. Шатар чи жоохон хэцүү дээ. Жоохон хэцүүлтэй. Гэхдээ сурчихсан болохоор гайгүй дээ. Аа. Чи тэгвэл шатрын ерөн нөгөө тэмцээн байдаг штэ. Тий. Шатрын тэмцээнд орж үзэжсэн үү? Зөндөө юу? Зөндөө юу? Медаль авч ирсэн үү? Аа, хүрэл медаль авдаггүй. Мөнгөн медаль ганцхан л авсан. Чи тэгээд ирээдүйд нөгөө нэг шатрын олимпиад орохыг хүсдэг үү? Олимпиад гэнэ. Юу лээ? Олимп. Олимп уу? Тий. Тэрийг сайн боддоггүй. Сайн боддоггүй юу? Тий. Би харин даамны тэмцээнд ороод мөнгөн медаль авчихсан. Харин би шатрын тэмцээнд ороод даанч хожигдсон. Тэгээ даанч авч ирдэг. Би хоёрдугаар байранд орсон. Харин би юу лээ? Нөгөө гэрлэн дохиогийн нөгөө гарцаар гарах тийм нэг цэцэрлэгтэй тийм болдог штэ. Би тэрний тийм цагдаа нь болоод медаль авч ирсэн. Цагдааны медаль авч ирсэн юм шүү дээ. Тий, гэрлэн дохиогийн цагдгааны медаль. Миний энд их дөлөөрсөн юм шиг аймар сонин байгаадах юм. За, наадахаа үзүүлчтэй тэ бүрөө. Харин тий. Эрүүл мэндээсээ анхаарч байгаарай. Ой. Өө, сая юу асуух гэж байгаа мартчихваа. Юу? Би нөгөө Бишкагаас нэг чухал юм асуух гэж байсан юм аа. За, Бишка. юу? Энэ болохоор энэ зөвхөн хөвгүүдийн нууц шүү. За. Чамд краш байгаа юу? Байхгүй. Чи ер нь краш гэдгийг юу гэж ойлгодог вэ? Найз охин. Найз охин? Тий. Найз охиныг краш гэдэг юм уу? Үгүй. Тэгвэл би мэдэхгүй. Краш гэдэг чинь ингээд Ерөнхийдөө өөрийг чинь сонирхдог эсвэл ер нь сонирхдог гэсэн үг байхгүй юу? Сонирхдог гэсэн үг. Аа. Бас шохоорхдог. Аа. Өөрөө чи хүүхдээс ийм асуухаа болиоч. За, яах вэ? Дандаа л охидууд ороод идэв шүү. Тэгээ нөгөө эрэгтэй хүүхд орохоор гоё сонирхолтой байд юм аа. За. Тэгвэл Бөрөө оньсого таалах уу? Ямар оньсого? Ямар ч хамаагүй. Таалга л даа. За. Чи биш үү? 12 жилийн бүгдийг мэдэх үү? Би юу? Биш ээ. Аа. Бишка. Аа. Зарим нь мэднэ, заримуд нь мартчихжээ. Чи эхнээс нь нэрлэж чадах уу? Эхнээс нь заримудыг би алдчихжээ шүү. За. За, яах вэ? Хулганы өмнөх нь дараачих нь юу вэ? Үхэр. Үхэр штэ. Би чи үхэр байхгүй юу? Аа. Үхрийг чи мартаж болохгүй штэ. Би үхэр байгаа зү хараач. Чи тугал штэ. Тэгтэл намайг би чи үхэр гэсэн үг штэ. Тийм л дээ. Гэхдээ чи том болоогүй жоохон тугал. За яг уу жижигхэн болохоор намайг жоохон жоохон л гээд байдаг. Эр өсөж эсгийс унадаг шүү. За. Барнаас авин туулай тэгээд Могой. Могой үгүй Могой биш дээ луу. Луу. Үгүй шүү дээ могой шүү дээ могой. Могой. Могой шүү дээ. Луу могой гэж. Луу морь хонь луу могой морь хонь Нохой. Нохой. Юу билээ? Тэхээ. Үгүй. Тэхээ. Тэхээ хаа. Сармагчин. Сармагчин Үгүй дахиа. сармагчин гэдэг үг шүү дээ. Бичээр нь хэлдэг юм. Бич бич. Самрагчин. Тэгсэн дараа нь хонь ямааг хэлсэн тий. Тий. Гахай. Гахай. Тэгэл дуус. Тэгээд дууссан уу? Гахай гэж дуусчихсан. Тэрнээс цааш мэд. Дахиад нэг бай. Үгүй дахиад хэлээгүй шүү. Хамгийн сүүлд дахиад гэдэг үлээ? Үгүй гахай. Хамгийн сүүлд гахай. Харин тэр бичиж урд нь тахиа байдаг байхгүй юу? Аа. Ойлгов уу? Ойлголоо. Худлаа. Нээрээ. Бичээ чи ард нь дахиад байдаг үсттэй. Үгүй. Бич тахиа гэдэг үсттэй. Үгүй тахиа бич гахай гэдэг. Тахиа бич худлаа яриад байгаа. Өмнө ээ. Маргад дандаа ингэж өөрийнхөөрөө зүтгэж яадаг байхгүй юу? За уучлаарай. Намайг уучлчих. За яах уучлаа. Чи чөлөө цагаараа шоомоо эвлүүлдэг юм биш үз? Би юу? Тий. Тийм жоохон эвлүүлжтэй анигаар нөгөө эвлүүлж сургасан. Уг нь бол би бүтэн эвлүүлж сураагүй л дээ. Гэхдээ жоохон хагас угаас л эвлүүлж сурсан байна тий. Тийм. Тэр чи юу гэж нэрлэдэг байдаг билээ? Рубик. Рубик. Аа тийм штэ. Өө нэр бас тийм шоо сайн сурахаар нөгөө бас дэлхийд бас олимп олимп гэж болдог юм байл штэ. Болно. Тий. <coughs> Шоо гэсэн чинь бүр ийм том шоо байдаг юм билээ шүү дээ. Бүр аймар том. Тий. Тэр шоо 17 гүрч нь 17 үед шүү дээ. Аа. Тийм том уу? Тий. Бас заяа. Рубик шоог математикийн хэлээр бол куб гэдэг. Куб. Үгүй юу лээ? Куб. Тий куб. Куб. Математикийн хэлээр бол куб. Математикийн хэл гэж бас байдаг юм уу? Математикийн хэл гэж байдаг юм аа. Өө. Би тэгвэл тэр хэлээ сурч болох уу? Мэдэх. Тэр хэлээр яаж ярих вэ? Биш гэж мэдэхгүй. Математикийн хэл гэж. Одоо нөгөө дөрвөлжин шоог чинь юу гэдэг билээ? Дөрвөлжин шоог уу? Тий. Кубээс өөр нэр нь нөгөө юу Ямар хэдэн ширхэгтэй? Зүгээр 3-ыг үрчин 3. 3-ыг үрчин 3 Рубик шүү дээ. Үгүй Рубик. Рубик гэж Зүгээр шоо. Яг зүгээр тэр шоо нь байдаг шүү дээ. Гуравтай шоо. Тий гуравтай шоо. Тэгээ яг ингээ Рубик гэ зүгээр өөрийнх нь шоо байдаг шүү дээ. Зүгээр нэр нь. Гэхдээ тэрийг заяа. За. Математикийн хэлээр бол куб гэдэг баггүй юу? За. Ойлгов уу бөрөө? Ойлгож л та. Мэдэхгүй би тэгтээ математикийн хэл мэлий чи сурч чадахгүй байхаа. Би чамд арай гэж заана. Өөрийнхөө энэ хэлийг ай гэж яах чинь дахиж өөр хэл сурвал ёстой худлаа. Зөө. Биш га чи англи хэл мэдэх үү? Мэдэхгүй. Би ч бас мэдэхгүй. Англи үсэг л хаядал бичиж чаддаг. Харин тийм ээ те. Тий би. Би ч гэсэн англи үсэг хаяад л бичиж чаддаг. Тэгээд нэг хагас угсал мэднэ. Гэхдээ бүхлээр нь бол мэдэхгүй. Аа би бас Би нөгөө нэг англи хэлийг тийм аймар сайн мэдэхгүй ч гэсэн жоохон л мэднэ. Зөө. Биш га тэгтээ айгүй ганган юм а тий. Тийм. Чи ямар ганган юм бэ? Би бас чам шиг ийм гадуур чи өмссөн байгаа юм юу гэдэг? Nike. Майка. Би майктай болмоор чи надад нам майка өгч болох уу? Би нэг би краштайгаа уулзахдаа ганцхан удаа өмсчөөд өгчий. Аа чамд краш ээ. Байлгүй яадаг юм бэ? Чи зөвшөөрөх үү? Мэдэхгүй байна. Ээ ганцхан удаа л өмсөд өгчээ л дөө. Мэдэхгүй шүү дээ. Тэгвэл би яг чинийхтэй адилханыг өөрөө авнаа. Гэхдээ ийм жижигхэн чам шиг биетэй хүмүүс тохирох тийм байдгүй шүү дээ. Байдаг өө. Байдаг. Амьтны дэлгүүрт чинь бүр зөндөө олон амьтад зориулсан хувцас байдаг юм билээ. Тэр чинь дандаа нохой муур байдаг шүү дээ. Тултал байдийн۔ Айдаг. Хэзээ ч хүмүүс тугалд тэжээдэггүй юм аа. Тугалд зөвхөн хөдөөл тэгэл тэжээдэг л болохоос. Харин тоо чи ярьдаг тугал болохоор тэжээсэн байхгүй юу? За. Хөдөө гэснээс чи хөдөө очиж үздэг үү? Юу? Хөдөө очиж ирсэн үү? А? Хөдөө очиж ирсэн үү? Явж ирсэн. Чи начи тугалнууд харж ирсэн үү? Аа, тугал тэгэхэд тэр замд харагдчихж байгаагүй байх. А, замдаа явж харагдчихж байсан. Тугал үхэр гэдэг. Тийм. Тэд нар чи одоо манай хамаатнууд шүү. Бүгдээрээ. Тийм штэ. Би тэгвэл чамаар нэг юм асуулах уу? За. За, Яманы төл илүү? Үгүй. Яманы А, Ямаа гэдэг чинь Ямааны нөгөө төрсөн төлийн тугал. Төл малыг нь төл малыг нь юу гэдэг юм? Аа, юу төл? Бууж өгөл хэлээрээ. Бууж өгөл. Хураг. Үгүй, хураг. Аа. Хураг илүү. Хоо, худлаа яриад байгаа ч. Маргадаа. Ишиг. Хөөе, энэ сайн маргадаг сонссон уу? Ямааны төлийг гэсэн чинь хураг гэнэ. Бас нэг ишиг юм байна. Тэгвэл хониныхыг. Хоньных уу? Ишиг. Аа? Та нар мал мэддэггүй юм уу? Ишиг. Үгүй, намайг одоо тэгвэл намайг бүр та нар тэмээ гэх юм байна л даа. Ямар сонин юм бэ? Ямааны төлийг чинь ишиг гэдэг. Харин хоньных. Хонины төлийг чинь хураг. За, тэгвэл үхрийнх. Тэр чинь би штэ тугал. Манай маргад ойр жоох мангар болсон юм байх даа. За, тэгвэл тэмээний. Тэмээ юу? Боож өгвөл хэлээрээ 3. Та гурваас л асууж иш. А, тэмээ утга. Утга. Ботго. А, ботго. За, зөв байна. Морь. Мориных уу? Морь чинь Унаг. Унаг. За, аваад ёо. Яана. Бүр будилсан болвол чамайг бүр тэмээ байтугай унаг гэх юм байна дөө. Оо, за. Маргад бол намайг нэг мэдэхэд өө хунгаа гэдээ дуудах юм шүү. Тэ? Тийм байгаа. Чамайг нээрээ унаг гэж дуудаад эхлэв шүү. Ингээд байвал намайг. За. Ёстой нээрээ зөрүүд гэж. Унага. Хөөе. Маргадаа ер нь хөдөө явах уу? Чамд очиж жоохон төл мал жоохон харуулж сануулахгүй бол чи чинь бүр мартах юм шүү. Би төл малаа мэднэ. Сая дөрөв нөгөө үгүй хураг гэж үгүй юу лээ. За. Үгүй ишиг лөө юу лээ. Мартчихлаа. Чи ингэж байхгүй. Хөөе. Бүгдээр хөдөө явах уу? Тэгээ. Чи Бишка хамт хөдөө явж чадах юм уу? Чадахгүй. Яагаад вэ? Ганцхан юм асуугаад. Чадахгүй. Хөдөө ууланд жимсэнд явж ирсэн үү? Явж үзчихсэн. Ганцхан л удаа явж ирсэн. А, хоёр удаа үзчихсэн. Манайх би ч гэсэн бас хөдөө нэг гоё нэг зуслантай газар очиж байсан байхгүй юу? Тэрнийх нь яг тоглоомын талбайных нь урдан мойлнууд байд юм билээ. Би тэгээд тэрнээс нь түгээд идсэн. Манайх нээрээ хөдөө гэртээ хөдөө хашаандаа ингээд мойлны мод гээд жимсний мод тарьсан. Тэгсэн чинь тойрны модыг нь хойд айлын хоёр хүүхэд байхгүй юу? За. Дөрвөн Тэгээ түгээд тойрныхыг тавьсан. Тэгсэн чинь хоёр жижигхэн хамгийн жижигхэнийг нь хугалаад хаячихсан байлээ талаар нь. Оо. Тэгээд ургасан уу тэр мод? Ааха. Тэгээд ямар ч байсан амьд ургаж илээ доод хэсгээсээ. За. Амьд л мод юм байна. Бүр хайчих юу? Энд байна. Энд. Юу ааци? Амлаа нэг юм хийсэн байна. Алив би аваадах юм да. Зөг. Наадах чинь биш үү? Би Бишкад бэлэглэж байгаа. Бишка. Энэ заа юу? За. Ишигний баг. За. Би чамд бэлэглэе. Тэгвэл дараа өгөрэй заа юу. Эхлээ Би Бишкад бүр бэлэглэж байгаа маа. Наашаа буцаад миний ам руу идэ. Бишка наашаа ав. Угаасаа Үгүй би зүггүй үгүй. Ноо. Бишкаг явахаас нь бэлэглэх байх чи. Бишка маа. Бишка миний бэлэг чамд таалагдж гин үү? Аа? Миний бэлэг чамд таалагдж гин үү? За тэгж байна. За. Хойлоо чи дараа надад гоё бэлэг өгөөрэй за. За. Тэгвэл өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөе. За. Манай нэвтрүүлэг чинь бас нөгөө дуусах цаг хугацаатай байхгүй юу? Тийм. Хоёулаа тухтай нөгөө шооны чинь талаар ярья за юу дараа. За. За. 1 2 3 и. Баярлалаа.